Морхны үгээр бусдын амьдралыг өөрчилдөг хамтдаа нэвтрүүлгийн өнөөдрийн дугаар эхэлж байна. Петр усан дээгүүр алхахыг оролдсон тэр нэгэн түүхийг бид сайн мэднэ. Петр завнаас буугаад алхаж эхлэх үед дотроо нэг л зорилгыг тээж байсан. Тэр Есүс рүү хүрэхийг л хүсэж байсан. Хэдийгээр Петр эргэлзээ тайнагцлаасаа болоод живж эхэлсэн ч аврагч эзэн лүгээ хандаж хашгирсаар байсан билээ. Эзэн Есүс ч түүнийг орхиогүй. Түүний гараас татан завин дээр гаргасан. Энэ бол итгэлийн амьдралдаа бүтлгүйдсэн хүний түүх биш ээ. Харин Бурханд найдаж, Бурхан хүний хувьд боломжгүй зүйлийг ч хийж чадна гэдэгт итгэсэн хүний түүх юм. Өнөөдөр доктор Стенли бидэнд Бурханаас хүлээн авсан потенциалдаа бүрэн дүүрэн хүрэхийн тулд эрсдэл хүлээх нь ямар чухал болохыг дахин сануулах болно. Ингээд доктор Стенли ярианд анхаарлаа хандуулцгаая. Та аливаа зүйл дээр эрсдэлгүй аюулгүй сонголтыг хийхийг хүсдэг хүмүүсийн нэг мөн үү? Өөрөөр хэлбэл, шийдвэр бүртээ үр дүн нь заавал тодорхой байхыг эрмэлздэг хүмүүсийн нэг үү? Ирээдүйд юу болохыг урьдчилан баттай мэдхийг хүсдэг хүн үү? Хэрвээ та ийм хүн бол аливаа шийдвэрийг гаргахдаа санхүү, харилцаа гэд бүхий л талбар дээрээ ямагт аюулгүй эрсдэлгүй замыг сонгох болно. Төлөвлөгөө гаргахдаа ч болгоомжтой хандаж, ямар үр дүн гарахыг сайн тооцоолж, бүх зүйлд идэвхтэй байхыг хүсэх болно. Учир нь тодорхой бус байдал танд хамгийн духгүй мэдрэмжийг төрүүлнэ гэсэн үг. Тиймээс таны хувьд эрсдэлгүй байх нь амьдралын хамгийн зөв хэв маяг гэж ойлгогддог гэсэн үг. Юу ч тохиолдсон хамаагүй та бүх зүйлд бүрэн итгэлтэй байхыг хүсэж, үр дүнд нь эрсдэл гарах тухай бодол танд таагүй санагдаж, огт хүлээн зөвшөөрхийн аргагүй санагдах болно. Тэгвэл та өөрөөсөө нэг зүйлийг асуугаад үзээрэй. Энэ нь таны хувьд зөв санагдаж байж болох ч, Бурханы харах өнцгөөс үнэхээр тийм үү? Эрсдэл үүрэх асуудалд Бурхан оролцдог болов уу? Үгүй болов уу? Тэр биднээс амьдралынхаа бүхий л зүйлд аюулгүй сонголт хийхийг хүсдэг үү? Эсвэл зарим үед зайлшгүй эрсдэл гарах шаардлагатай гэж хардаг уу? Жухамдаа энэ л сэдвийн талаар би өнөөдөр та бүхэнтэй ярилцахыг хүссэн юм. Энэ бол бүрэн потенциалтай хүрэх гэсэн цуврал хичээлийн маань хамгийн сүүлийн буюу 6 дахь дугаар юм. Өмнө хэлж байсанчлан потенциал гэдэг нь таны дотор буй боломжууд, таны төсөөлөл, мөрөөдөл эсвэл амьдралдаа төлөвлөсөн зүйлсийг бодит болгох хүч чадлын илэрхийллийг хэлж байгаа гэж ярьсан. Тэгвэл бидний хүн нэг бүрд хэр их потенциал байгааг үнэндээ бидний хэн ч мэдэхгүй. Өөрөөр хэлбэл, танд ямар их потенциал байгааг та тэр бүр мэддэггүй гэсэн үг. Үүнийгээ дагаад та амьдралдаа юунд хүрч, ямар амжилтыг гаргаж чадах вэ гэдгээ ч бүрэн мэдэхгүй гэсэн үг. Тиймээс үүнийг олж мэдхийн тулд бид амьдралдаа тодорхой хэмжээний эрсдэл хүлээх ёстой болдог юм. Гэхдээ мэдээж энэ бидэнд тийм ч таатай байдаггүй. Гэсэн ч бид нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Хэрвээ та амьдралдаа тодорхой хэмжээний эрсдлүүдийг үүрхэс нааш Бурханы хүслийн дагуух зүйлийг бүрэн дүүрэн хийж чадахгүй гэсэн үг. Хэрвээ бид хуучин гэрээнээс шин гэрээ хүртэлх Библийн баатруудыг харах юм бол Петр, Паул гэд бүгд л Бурханыг дуулууртаа дагахын тулд амьдралдаа томоохон эрсдлүүдийг хүлээж байсан. Эрсдэл хүлээх үедээ тэд айж байсан уу? Мэдээж тийм. Тэд эргэлзэж байсан уу? Бас тийм. Гэхдээ тэд хэсэгэн зурал айж, хэсэгэн зурал эргэлзэж байсан юм. Учир нь хэсэгэн зуурын айдас эргэлзээ нь бидний анхаарлыг эргүүлээд Бурхан руу төвлөрүүлдэг юм. Улмаар бид анхаарлаа Бурхан руу хандуулж, түүний талаар бодож, түүний амлалтуудыг, түүний агуу үйлсийг, түүний бидний амьдралд үйлдэж байсан гайхамшигтай гэрчлэлүүдийг эргэн санаж эхлэх үед бүх зүйл өөрчлөгддөг юм аа. Тэр биднийг өдөрдөн дагуулж, гүн уснаас гаргадаг юм. Тиймээс бид Петр шиг гүн усанд живэлгүйгээр усан дээгүүр алхаж эхэлдэг юм. Тэгвэл эрсдэл гэдэг нь чухам юу юм бэ? Эрсдэл гэдэг бол ямар нэгэн байдлаар зовлон амсах, аюулд орох, өвдөж шаналх боломжтой тийм л нөхцөл байдлуудыг хэлж байгаа юм. Ийм зүйл тохиолдох бүрэн боломжтой тийм л нөхцөл байдалд бид байдгаа гэсэн үг. Гэхдээ бид нэг зүйл дээр буруу бодож явдаг юм. Бид заримдаа эрсдэл гэдгийг 50% боломжтой бооцоо юм шиг ойлгодог. Тиймээс нэг хэсэг нь юу ч бодлого эрсдэл хүлээх гэж оролдог бол нөгөө хэсэг нь эрсдэл хүлээхээс байдгаараа зайлсхийдэг юм. Жишээ нь зарим эцэг эхчүүд хүүхдүүдээ сахилгажуулахдаа буруу үйлдэлийг нь залруулахаас зайлсхийдэг. Тэд хэрвээ би хүүхдүүдтэй хатуу хандах юм бол тэр намайг хайрлахаа болчихж магадгүй. Намайг тэдэнд хайргүй гэж бодчихж магадгүй гэж боддөг юм. Гэхдээ тийм биш ээ. Бид хүүхдүүдээ Бурханы хүслийн дагуух хүмүүс болгож хүмүүжүүлэхийг л хүсэж байгаа бол мөн Бурханы хүслийн дагуух эцэг их байхыг хүсэж байгаа бол тодорхой хэмжээний эрсдэл хүлээхээс зайлсхийх ёсгүй юм. Учир нь
бид үнэхээр сайн найз байл гэж бодож байгаа бол найзынхаа буруу үйлдэлүүдийг айлгүйгээр засаж залруулж байх ёстой юм шүү дээ. Ингэж хэлсний төлөө тэр найз чинь үгийг чинь хүлээж авч магадгүй. Эсвэл бүр уурлаад тантай найз байхаж болж магадгүй. Гэхдээ л та энэ эрсдлийг хүлээж байж сая жинхэнэ Бурхны хүслийн дагуух найзуудыг барьж байгуулж чадна. Үүндээ бүгд л амьдралдаа их баг ямар нэгэн хэмжээгээр эрсдлийг хүлээж байдаг юм. Жишээ нь бид машинаа жолоодож ажил руугаа явахдаа автын осолд орох эрсдэлд орж байдгаа гэсэн үг. Онгоцоор нисэж байхдаа ч тодорхой эрсдэл бидний хүлээж байдаг. Үүндээ бид алхам тутамдаа эрсдлүүдтэй тулах боломжтой. Гэсэн ч бид энэ бүгдийг эрсдэл гэж боддоггүй. Гэтэл Бурхан биднийг ямар нэгэн эрсдэлтэй алхам руу өрн дуудах үед гинтхэн эргэлзэж эхэлдэг. Бид дотроо би үүнийг хийвэл Бурхан надад туслах болов уу үгүй болов гэж эргэлзэж эхэлдэг гэсэн үг. Би хувьдаа өнгөрүүлсэн амьдралаа эргээд харахтаа маш олон удаа бодлогогүйгээр шаардлагагүй эрсдэлтэй алхмуудыг хийж байснаа хардаг юм. Гэхдээ би нэг зүйлийг баттай хэлж чадна. Бурханы хүслийн дагуух эрсдлийг хүлээх үед Бурхан хизээж бидний итгэлийг алддаггүй гэдгийг харсан. Яагад гэвэл Бурханы мөн чанар нь итгэмжтэй юм. Тэр хизээж бидний итгэлийг алддаггүй. Тэгвэл бид Бурханы хүслийн дагуу эрсдлийг хүлээх үедээ юунд бүрэн итгэлтэй байж болох вэ? Бид дараах 3 зүйлд бүрэн итгэлтэй байж болно. Би танд хэлж өгье. Та бичиж авч болно. 1-р, танд таагүй мэдрэмжүүд төрөх болно. Та үүнд бүрэн итгэлтэй байж болно. Танд айх, сандрах, эргэлзэх, тэнэгэлзэх үе ирэх болно. Учир нь бид хүн учраас бид амьдралдаа эрсдэл хүлээх бүрдээ дээрх мэдрэмжүүдийг мэдэрдэг юм. Энэ бол бидэнд тохиолдог гарцаагүй зүйл. 2-р, та өөр нэг зүйл бүрэн итгэлтэй байж болно. Энэ бол тантай хамт буй Бурханы оршихуй юм. Шинэ гэрээний Еврей номын 13:5-д хэлэхдээ би чамайг хизэж орхихгүй, мөн чамайг хаяхгүй гэж айлдсан байдаг. Бурханы хүүхэд болсон бидний хувьд Бурханы оршихугаас ангид байх нэг ч хором гэж байхгүй. Тиймээс ч Бурхан биднийг аливаа эрсдэлтэй алхам руу дуудах бүрдээ өөрийн оршихуйг улам баттайгаар мэдрүүлдэг юм. Яг Илч Петр усан дээгүүр алхаж байгаад ус руу живэх үедээ Есүсийг дуудан хашгирсан шиг тэр үед Есүс түүнийг уснаас шууд татаж гаргасан шүү дээ. Тэгвэл Есүс биднийг хэдэн удаа уснаас татаж гаргаж байсан бэ? Биднийг амьдралдаа алдаа гаргаж унж бүдрэх бүрд тэр биднийг татан босгодог шүү дээ. Бид бүгд айж, сандрах, эргэлзэх, тэнэгэлзэх үе байдаг юм. Гэвч эзэн Есүс рүү хандан хашгирах бүрд тэр биднийг татан гаргаж байсныг бид мэднэ. Тиймээс бидний итгэлтэй байх ёстой 2 дахь зүйл бол Бурханы оршихуй байна. Тэгвэл та бүрэн итгэлтэй байж болох 3 дахь зүйлийг хэлж өгье. Тэр бол ариун сүнсний хүч чадал юм. Та Бурханы хүслийн дагуу аливаа эрсдэлтэй алхмыг хийх бүрд тэр нөхцөл байдал донд ялалт байгуулах хүчийг ариун сүнс танд өгөх болно. Нэг талаас та айж, сандрах, эргэлзэх, тэнэгэлзэх таагүй мэдрэмжүүдийг мэдрэх боловч нөгөө талаас Бурханы оршихуй, түүний ариун сүнсний хүч чадал тантай үргэлж хамт байх болно гэдэгт та бүрэн дүүрэн итгэлтэй байж болно. Тэгвэл Бурханы оршихуй болон ариун сүнсний хүч чадал бидэнтэй хамт байгаа юм бол бид юунаас айх юм бэ? Энэ бүхэн биднээс авагддаггүй. Харин асуудлын гол нь бид үүнийг мартаж орхидогтол байгаа юм. Учир нь бид урдаа байгаа бартаа саадыг хараад өөр тохиолдож болох муу бүхнийг төсөөлөн бодохдоо бидэнд байгаа хамгийн агуу хүчийг мартаж орхидог. Тиймээс бид анхаарлаа хэнд хандуулах вэ гэдгээ бодох нь чухал юм. Бид өөр тохиолдож болох муу бүхнийг бодож суух уу? Эсвэл бидэнтэй хамт байгаа Бурханыг алдаршуулж, түүнд итгэж суух уу? Учир нь Бурхан бидний итгэлийг хизэж алддаггүй юм. За тэгэхээр би дахин танд хэлж өгье. Бид Бурханы дуудлагын дагуу аливаа эрсдэлтэй алхмыг хийх бүрдээ дараах 3 зүйлд бүрэн итгэлтэй байж болно. 1-р, бид амьдралдаа таагүй саад бэрхшээл сорилтуудтай нүүр тулхал болно. Заримдаа бидний хүсээгүй нөхцөл байдал руу Бурхан бидний хөтлөн дагуулах болно. Мэдээж үүнээс болоод бид айдас, түгшүүр, эргэлзээ, тэнэгэлзэлд автах болно. Гэвч бүх зүйл үгээр дуусаагүй гэдгийг санах ёстой. Бурханы оршихуй, мөн Бурханы ариун сүнсний хүч чадал бидэнтэй үргэлж хамт байгааг бүү мартаарай. Тэгэхээр бид нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Эрсдэлтэй нөхцөл байдалд орно гэдэг нь Бурхан эрсдэлтэй нөхцөл байдалд орсон гэсэн үг биш ээ. Энэ бол зүгээр л бидэнд төрж буй мэдрэмж юм. Учир нь Бурхан танд ямар нэгэн зүйл хий гэж айлтсан бол тэр зүйл нь хизээч эрсдэл биш гэдэгт та бүрэн итгэлтэй байж болно гэсэн үг. Жишээ нь та Бурханы дуудлагын дагуу өөрийгөө маш том эрсдэлд оруулаад
Тэгэд бүтлгүүтчээ гэж бодъё. Тэр тохиолдолд яах вэ? Үүнд чинь бурхан зочирдсан болов уу? Мэдээж үгүй. Тэр бүхнийг анханасаа мэдэж байсан. Тиймээс та түүнийг дуулууртаа дагснаар гайхамшигтай шагналыг гарцаагүй хүлээж авах болно. Харин эрсдэл нь тухайн нөхцөл байдал бидний бодсноор шийдэгдээгүй байж болно. Гэхдээ бурхан тэр бүгдийг анханасаа мэдэж байсан учраас энэ нь түүний хувьд огтхон ч асуудал биш юм. Бурханы хүүхэд бурханыг дуулууртаа дагах бүрд тэнд гарцаагүй ивэл өрөөл, гарцаагүй гайхалтай шагнал байдаг гэдэгт та бүрэн итгэлтэй байж болно. Бид тэр бүх гайхамшигтай шагналуудын заримыг нь энэ амьдралдаа хүлээн авдаг бол заримыг нь хожим түүнтэй нүүр тулан уулзах үедээ хүлээж авах болно. Библиэлд Шинэ гэрээний 2 дугаар Коринтын 5 дугаар бүлгийн 6-аас 8 ийхүү бичигдсэн байдаг. Тиймээс бид үргэлж урамтай байдаг бөгөөд бие дотроо суухдаа эзнээс хол буугаа мэддэг. Учир нь бид үзэгдэх зүйлсээр бус харин итгэлээр алхдаг юм. Бид урамтай байдаг бөгөөд биеэс хол эзэнтэй ойр байхыг илүүд үздэг юм. Үнэхээр энэ бичигдсэнчлэн бид эзэнтэй ойртож түүнтэй уулзах тэр цагт бид урам зоригтойгоор шагналаа хүлээж авах болно. Тэгвэл эндээс та өөр нэгэн зүйлийг анзааран хараарай. Юу гэвэл Христэд итгэгчид бид аюулгүй, ямар ч эрсдэлгүй байх гэж хичээх нь Бурханы арга зам биш байх нь. Тэр тусмаа Бурхан бидэнд дуудлага өгсөн байхад эрсдлээс айгаад түүнийг дуулууртаа дагахаас татгалзах нь Бурханы өмнө дуулуургүй байдал гаргаад зогсохгүй. Бурханы зүй ёсны байр суурийг булаах гэж оролдож буй хэлбэр юм. Магадгүй та дотроо миний айд сандарч байгааг Бурхан мэдэж байгаа. Тэр намайг ойлгох болно гэж бодож байж болох юм. Мэдээж Бурхан ойлгож байгаа. Гэхдээ Бурхан таныг айдас дотор чинь үлдээх биш, айдсаас чинь суг татан гаргахыг хүсэж байгаа юм. Учир нь тэр таны дотор буй потенциалыг харж байгаа. Бидний хувьд тулгардаг хамгийн том асуудал бол энэ юм. Бид ямар нэгэн бэрхшээлтэй нүүр тулах үедээ дотор хамгийн түрүүнд бидэнд тохиолдож буй таагүй зүйлсийг бүгдийг нь тооцоолж эхэлдэг. Угтаа бол үнийг эсрэгээр нь харж, эзэм минь та надад юуг ч даалгасан бай. Та үр дүнг нь аль хэдийн харж байгаа. Тиймээс таны харж байгааг итгэлээрээ харахад минь туслаач. Танд итгэж эрсдлийг хүлээхэд минь туслаач. Би юу ч болж байсан таныг дуулууртаа дагаж, та надад үүнийг хийх хүчийг өгөх болно гэдэгт бүрэн итгэж байна гэж залбирх учиртай юм. Тэгэхээр би түрүүнд бидэнд заавал тохиолдох, бүрэн итгэлтэй байж болох 3 зүйлийг авч үзсэн. Тэгвэл одоо үүнээс гадна бидэнд тохиолдож болзошгүй зарим зүйлсийг нь хэлж өгье. Та эдгээр зүйлсийг бичээд аваарай мөн. Хэрвээ бид Бурханы дуудлагын дагуу эрсдлийг хүлээх юм бол бидэнд юу тохиолдож болзошгүй вэ? Бурхан биднийг өмнө нь хизээж очиж үзэж байгаагүй тэр газар руу чинь илгээлээ гэж бодъё. Эсвэл та урд өмнө хийж байгаагүй зүйлээ хийх ёстой болжээ гэж бодъё. Бурхан танаас хизээж бусдад өгч байгаагүй тэр зүйлээ өгөхийг шаардажээ гэж бодъё. Энэ тохиолдолд та эрсдэл хүлээх болно. Энэ тохиолдолд бидэнд юу тохиолдож болох вэ? Энэ талаар ярихаас өмнө нэг зүйлийг сануулмаар байна. Бидний оюун санааг сонирхолтой байдлаар ажилдаг. Үүнийг ашиглаад сатан биднэр рүү маш үл анзаарагдан байдлаар довтолдог. Та бодод үзээрэй. Бурхан таныг амьдралаа түнд бүрэн даатгахыг хүсчээ гэж бодъё. Бурхан бидний бүгдээс л ийм зүйлийг хүсдэг. Тэр биднийг амьдралаа түнд бүрэн өгөхийг хүсдэг. Энэ нь бид амьдралаа бүхэлд нь түүний удирдлагад шилжүүлнэ гэсэн үг. Энэ тохиолдолд бидний амьдралыг хэн удирдна гэсэн үг вэ? Биднийг хайрлаж, бидний төлөө цорын ганц хүүгээ загалмаа руу илгээсэн Бурхан эцэг маань удирдна гэсэн үг. Бидний гэм нүглийг цагаатгахын тулд цорын ганц хүүгээ өгсөн тэр Бурхан эцэг бидний амьдралыг удирдах, өөрийнхөө ариун сүнсээрээ бидэнд хүчийг өгнө гэсэн үг. Ингэхдээ тэр биднийг амьдралаа бүрэн түүнд өгөөсэй гэж хүсдэг юм. Хэрвээ бид үүнийг нухацтай бодоод үзвэл бидний хийж болох хамгийн ухаалаг алхам энэ гэдгийг ойлгох болно. Орчлон ертөнцийг бүтээсэн биднийг ямар ч нөхцөл болзолгүйгээр хайрладаг агуу Бурханаар амьдралаа өдөрдүүлэх шиг гайхалтай зүйл үгүй шүү дээ. Энэ бол бидний хийж чадах хамгийн ухаалаг алхам биш гэж үү? Амен. Гэтэл бид яагаад үүнийг хийдэггүй вэ? Бид яагаад амьдралаа Бурханд бүрэн даатгадаггүй юм бэ? Яагаад гэдгийг харцгаая. Яагаад гэвэл бидний нүгэлт мөн чанар, өөрийнхөө хяналтыг бусдад өгөхийг огт хүсдэггүй чанар. Тэр бүхэл Бурханд ч өгөхийг хүсдэггүй юм. Бид хяналтаа алдахыг юусоо хүсдэггүй. Жухамдаа энэ л хандлага дээр диавол тоглодог юм. Тэр биднээс хэрвээ чи амьдралынхаа хяналтыг бүхэлд нь Бурханд даатгачих бол тэр чиний амьдралыг хаашин чиглүүлэхийг чи мэдэх үү гэж асуудаг. Бидний толгойд ийм бодол эргэлдэж эхэлдэг юм.
Бид бүгд л эрт орой хизээ нэгэн цагт энэ мэт эргэлдсэн бодлуудад автаж байсан. Учир нь диавол биднэр лөө ийм галт сум харуулхтаа дуртай байдаг. Хэрвээ бодоод үзвэл үнэхээр л бидний амьдралыг бурхан хаашин чиглүүлэхийг бид мэдэхгүй. Гэхдээ тэглээгээд бурханд итгэхгүй байх уу? Эсвэл эрсдэл хүлээгээд түүнд итгэх үү гэсэн хоёр сонголтын өмнө бид гарч ирдэг юм. Мэдээж нүрээрээ харахгүй байгаа тэр бурханд өөрийн бодит амьдралаа бүхлээр нь өргөнө гэдэг амаргүй. Гэхдээ тэр бол бидэнд хамгийн сайныг бэлдсэн. Бидний нөхцөл болзолгүйгээр хайрладаг бурхан. Тэр бидэнд ариун сүнсээ өгч бидний амьдралд хандсан бурханы хүслийг гүйцэлдүүлэх хүчийг бидэнд өгдөг юм. Тиймээс бидний хувьд бурханд амьдралынхаа жолоог бүрэн атгуулах нь хамгийн сайн сонголт. Гэвч муу нэгэн биднэр энэ сонголтыг хийхгүй байхын тулд бүхнийг хийдэг. Тэгэхээр бурханы дуудлагын дагуу эрсдэл хүлээх үед бидэнд юу тохиолдож болох вэ гэвэл тэр биднийг урд өмнө хизээж хийж байгаагүй тийм алхам руу хөтлөн дагуулах боломжтой. Дандаа ийм байна гэсэн үг биш ч ийм зүйл тохиолдох боломжтой гэсэн үг юм. Тэр биднийг хизээж хайрлаж байгаагүй хүнийг хайрлахыг сануулж болно. Тэр биднийг хизээж өргөж байгаагүй зүйлээ өргөхийг сануулж болно. Тэр биднийг хизээж уучлж байгаагүй хүнээ уучлахыг сануулж болно. Өөрөөр хэлбэл бид ийм зүйлтэй нүүр тулахдаа бэлэн байх хэрэгтэй гэсэн үг юм. Учир нь бид хэн нэгнийг хайрлаж чадахгүй, хэн нэгнийг уучлж чадахгүй, ямар нэгэн зүйлээсээ салж чадахгүй байх нь бидний бүрэн потенциалтай хүртэл өсөж хөгжөхөд саад болж байдаг юм. Тиймээс ч бурхан бидний хизээж нүүр тулахыг хүсдэггүй тэр сэтгэлийн мухарт байгаа гүн гүнзгий асуудлуудтай нүүр тулах алхмууд руу хөтлөн дагуулдаг юм. Хэрэг бид үүнийг дуулууртайгаар итгэлтэйгээр хийх үедээ жинхэнэ өөрчлөлт, жинхэнэ эрх чөлөө, жинхэнэ эдгэрлийг мэдэрдэг. Бид айдсын оронд баяр хөөргийг, урам зоригийг, итгэл найдварыг амьдралдаа хүлээж авдаг. Тэгвэл та бурханы хүслийн дагуу өөрчлөгдөхийн тулд бурханы санал болгож буй эрсдлийг хүлээхэд бэлэн байна уу? Учир нь бид бурханд итгэж түүний хүслийн дагуу эрсдлүүдийг хүлээхээр шийдэх үед заримдаа бурхан бидэнд урд өмнө байгаагүйгээр бурханд итгэх ёстой тийм л нөхцөл байдлыг өгдөг юм. Харин эцсийн үр дүн нь юу байх вэ? Гайхамшигтай ивэл өрөөл байх нь гарцаагүй. Тиймээс та итгэлийн амьдралаар амжилттай алхахыг хүсэж байгаа бол амьдралдаа зарим нэг эрсдлүүдийг хүлээнэ гэдэгтээ бэлэн байх хэрэгтэй. Хэрвээ та бурханлаг амьдралаар амьдрахыг хүсэж байгаа бол эрсдэл хүлээнэ гэдэгтээ бэлэн байх хэрэгтэй. Магадгүй та дотроо хэрвээ би эрсдэл хүлээхийг хүсэхгүй байвал яах вэ гэж асууж үж болно. Энэ тохиолдолд ямар үр дагавар учрах вэ гэж та асууж үж болох юм. Тэгвэл би танд хэлье. Энэ тохиолдолд та хизээж бурханы хүссэн тэр өндөрлөгт, тэр потенциалд хүрч чадахгүй гэсэн үг. Бурхан танаар дамжуулан ямар гайхамшигтай ажлуудыг хийлгэх байсныг та мэдэж чадахгүй хоцорно гэсэн үг. Хэрвээ та эрсдэл хүлээхээс хойш суусаар байх юм бол та боломжгүй зүйлсийг хийж чадах боломжуудыг боломжгүй болгоно гэсэн үг. Үүгээрээ та бурханд гайхамшигтайгаар хэрэглэгдэх боломжоо хязгаарлана гэсэн үг. Зарим хүмүүс дотроо тэгээ бурхан зарим хүмүүсийг эрсдлээ алхмууд руу дууддаг юм байгаа. Би л үнийг нь хийж чадахгүй. Би бол өөр хүн гэж боддог. Гэхдээ хэрвээ та ингэж бодож байгаа бол та зориудаар бурханы эсрэг дуулуургүй байдал гаргаж байна гэсэн үг. Гэвч Петр усан дээгүүр алхахдаа ийм бодолд автаагүй. Тэр Есүст итгэж эрсдлийг хүлээж авахдаа гайхамшигыг үзэж усан дээгүүр алхсан. Тэгвэл бид ч бас бурханд итгэж эрсдэл хүлээхээс татгалзах үедээ гайхамшигтай боломжуудыг алдаж байдаг юм. Гэтэл энэ сонголтын маань цаана үнэн хэрэгтээ зөвхөн айдас л ажиллаж байдаг юм шүү. Бүтлгүүтлээс айх айдас, шүмжлүүлэхээс айх айдас. Та ийм айдсуудаар өдөрдүүлсэн амьдралаар амьдрахыг хүсэн гэж юу? Энэ бол бурхнаас бидэнд бэлдсэн амьдрал биш. Хэрвээ та итгэлийн амьдралдаа эрсдэл хүлээхээс хойш суух юм бол өөр нэгэн чухал зүйлээ алдах болно. Энэ бол шагнал. Та мөнхийн улс дахь шагналаа алдах болно. Бас энэ амьдрал дээрээ хүртэх ивэл өрөөлүүдийг ч алдах болно. Энэ мэтчлэн маш олон зүйлсийг бид дурдж болно. Хэрвээ та эрсдэл хүлээж хэн нэгнийг уучлахгүй бол, эрсдэл хүлээж хэн нэгнийг хайрлахгүй бол, эрсдэл хүлээж хэн нэгэнд туслахгүй бол, эрсдэл хүлээж хэн нэгэнд үйлчлэхгүй бол, та ямар олон зүйлийг алдаж болохыг та нухацтай бодоод үзээрэй. Тэгвэл эцэст нь би нэгэн чухал зүйлийг хэлмээр байна. Бид итгэлийн амьдралдаа аливаа нөхцөл байдал донд Бурханы хүслийн дагуух эрсдлийг хүлээх үедээ эцсийн дүндээ Бурханд итгэх
эсгээл шийдэж байдаг юм. Учир нь Бурхан бидэнтэй хамт байгаа цагт ямар ч эрсдэл биш юм. Учир нь Бурханд эрсдэл гэсэн ойлголт байхгүй. Тэр зүгээр л биднээс чи надад итгэх үү? Би чамайг нөхцөл болзолгүйгээр хайрлаж, чамд хамгийн сайныг хүсдэг гэдэгт чи итгэх үү? Хэрвээ итгэж байгаа бол үүнийг чи хийгээрэй гэж л хэлдэг юм. Гэхдээ нэг нөхцөл болзол бий. Хэрвээ та Есүс Христийг аврагч эзэн болгон хүлээж аваагүй бол энэ зүйл тантай ямар ч хамаагүй болж хувирна. Хэрвээ та Есүс Христэд итгэхээс татгалцсан бол үүгээр та өөрөө ч мэдлгүйгээр би Бурхны хүслийн дагуу хүн болж гайхамшигтай эвэл өрөөлийг хүртгэхээс татгалзаж байна гэж хэлж байгаа хэрэг болж байгаа юм. Энэ тохиолдолд харин та амьдралдаа тулгарх эрсдлүүдтэй ганцаараа нүүр тулах ёстой болно гэсэн үг юм. Орчлон ертөнцийг бүтээсэн Бурхантай хамт амьдралыг туулах ийм алтан боломж байхад бүр эсрэгээр эрсдэл бүрийг ганцаараа үүрж амьдрах амьдралыг сонгох нь хамгийн муухай хэрэг биш гэж юу? Тиймээс ч эзэн Есүс Иохны 4:6-д хэлэхдээ зам, үнэн, ам бол би байгаа юм. Хинч надаар дамжихгүйгээр эцэгт хүрэхгүй гэж айлтсан юм. Тэгвэл та энэ амьдралд Бурханаас хүлээж авсан тэрхүү бүрэн потенциалдаа хүртэл өсөж хөгжихийг хүсэж байна уу? Тэгвэл итгэлийн амьдралдаа эрсдэл хүлээ. Бурхан тантай хамт байгаа гэдэгт итгэж, түүний хүслийн дагуух эрсдлүүдийг хүлээ. Тэгэд Бурхан таны өмнө ямар үүд хаалгуудыг нээж өгөхийг хар. Харин эсрэгээр та эрсдэл хүлээхээс татгалзаж байгаа бол Бурханаас тань зориулан бэлдсэн гайхамшигтай шагналууд, гайхалтай ивэл өрөөлүүдэд хүргэх хаалгыг хааж байна гэсэн үг юм шүү. Тиймээс та нухацтай бодож, ухаалаг шийдвэр гаргаарай. Бурханаас таны өмнө тавьж буй эрсдлүүдийг зоригтойгоор үүрээрэй. Доктор Чарлз Стенли бидэнд нэгэн чухал зүйлийг сануулж байна. Бид Бурханы хүслийн дотор зогсож байхдаа хамгийн аюулгүй газар зогсож байдаг. Тиймээс Бурханы танд өгсөн тушаал, дуудлага амаргүй санагдаж байж болох ч тэр зүйлийг дуулууртайгаар хийх нь үргэлж шагнал, амар тайван, аюулгүй байдлыг дагуулах болно гэдэгт та бүрэн итгэлтэй байж болно. Тиймээс энэ цагийн төгсгөлд хамтдаа дуулал 25:1-5-д бичигдсэн үгсийг итгэлтэйгээр уншицгаая. Эзэн, танд би сэтгэлээ өргөдөг. Бурхан минь ээ, би танд найддаг. Намайг ичхүр бүү болгооч. Дайснуудыг минь надаас болж бүү баярлуулаач. Таныг хүсэн хүлээгчдээс хэн ч ичхүр эс болно. Шалтгаангүйгээр итгэл эвдэгчд л ичхүр болно. Эзэн, надад замуудаа мэдүүлээч. Жимүүдээ надад зааж өгөөч. Үннээр намайг дагуулж, намайг сургаач. Учир нь та авралын минь Бурхан юм. Таныг би бүхэл өдөржин хүссэн хүлээнэ. Амен. Бурханд тэмүүлсэн сэтгэл хүмүүсийг энэрхсэрхээр амьдрахад туслах номлогч доктор Чарлз Стенлигийн хамттай нэвтрүүлэг сонсогч танд хүрэлээ. Нэвтрүүлгийг дахин сонсохыг хүсвэл Итгэл радио.com-оор зочлоорой. Бидэнтэй холбогдохыг хүсвэл 8085 99 тэгтэг дугаард хандаарай.